Hard Rock Cafe. Ер нь бол дэлхийн олон оронд очихтой ганц зоригтой газруудын нэг бол мэдээж Hard Rock Cafe. Гэтэ бол миний санахын олон орны Hard Rock Cafe гаднаа ийм олон машины зогсоолтойг би ер нь бараг санахгүй байх чинь. Бара Улаанбаатар бол бараг цорын ганц. Энэ бол нийтдээ одоо бараг ингээд 100 гаруй машин зогсчдаг гэж шүү. Хотын төвд өнөөдөр ялангуяа Улаанбаатар шиг төвжилттэй газрууд зогсоол хамгийн чухал. За бүгд орцгоо. За дэлхийн альж Hard Rock руу ороход үүдэнд нь заавал ийм бэлэг дурсгалын хэсэг байдаг. Одоо шоп гэж манайхан хэлээ сурцсан. За merchandise гэж ярьдаг юм да. Ер нь бол би гадаашаа тосгошоо явахдаа бол болцоо одоо Hard Rock-ийнхаа энэ дэлгүүрээс ирээд толгойгоо авчдаг. Одоо ягаад ч их гоё байдгийн. Одоо ингээд Монголын гоё далбаа малбаатай энэ тэнд явж байхад хүмүүс их сонирхох нь Улаанбаатар гэж одоо Чингис хааныхаа ийм гоё үтэй, морин хуурттай, гитартай хаанч байхгүй ийм юник зөвхөн Монгол зориулсан ийм гоё дизайнтай. Дээрэс нь миний одоо хамгийн сонирхсан юмнууд нь бол гоё жожголкоо, тэгээд тэмдэгнүүд, гитарны пикуд. За тэгээд шар ариг дуртай үний хувьд бол одоо хамгийн хүн амьтанд очиод бэлгэлэхэд аятайхан бэлэг. Би одоо ийш шишээ явахдаа найз нөхдөд бол одоо бэлгэнд бол дандаа нэг ийм Hard Rock-ийн гоё Улаанбаатарын грүшгийг авч ирж бэлгэлдэг. За тэгээд янз янзын glass ингээд маш олон зүйл байдаг. Саяхан Египтд байхаа үүргэстэй аяллаа хүрээнд бас нэг герман коллекционер миний фотоолыг харчаад яг би одоо энийг өмсөж явж ирсэн юм аа. Одоо гоё морин хуурттай гитартай. Тэгээд бид нар тэр үедээ бүгдээрээ нэг нисдэг баллоноор нисгээд тэр бүр амар хүүтэн өдр байсан гэсэн шалсаар байгаад миний фотоолыг тайлаад авчихсан жишээтэй. Ер нь бол та явж байхад бол ийм фотоолт бодвол Hard Rock-ийн бэлэг дурсгалын зүйл бол хэрэг болдгийн шүү. Та бүхнийг ийшээсээ явахдаа заавал авч байгаараа гэж хэлээ. За ингээд хэдүүлээ. Ер нь Улаанбаатар хотын Hard Rock маань нийтдээ 2 давхартай. Эхний давхардаа нэг 100 гаруй хүний юм хөөрхөн кафетай. За мэдээж хам болгон дээр нь Hard Rock-ийн хамгийн одоо гайхамшигтай зүйл бол эхний 400 гаруй Hard Rock хоорондоо энэ үзмрүүдэд ингээд тэд хоёр л хугацаатаа ингээд байн шинжлэх сольж идэг. За жишээлбэл одоо энд бол Pink Floyd алдарт Английн Pink Floyd хамтлагийн гитар байж байгаа жишээтэй. Pink Floyd хамтлагийн гурван гишүүн болох Roger Waters, Nick Mason, David Gilmour-ийн гарын үсгтэй. За мэдээж өөрөөр Gilmour-ийн өөрөө ингээд тоглож байгаа зурагтайгаа ингээд байдаг жишээтэй. Тэгээд одоо миний бас шүтэн. За ингээд бүгдээрээ тээшээ хоёр давхарлуун гарцгаая. Ерөнхийдөө бол кафегээ дамжаад энэ жижигхэн шатаар ингээд дээшээ гарчин. Айсгүй бол main entrance буюу гол хаалгаараа бас ингээд дээшээгээ гарч ийм бүрэн болцоотой. Ер нь бол Hard Rock-ийн дизайн гэж нэг өөрийн тийм unique дизайн бол байдаг. Яг тэр дагуу Монголын Улаанбаатарын Hard Rock бол одоо дизайна хийсэн. Тэгээд миний зүгээр олж сонссноор Улаанбаатар хотын манай энэ Hard Rock маань дэлхийн олон Hard Rock дотроос эхний 10-д бас дизайнераа орж исэн гэсэн ийм сайхан статистикийн мэдээ байна. Дэлхийд хамгийн их танигдсан Hard Rock Cafe франчайз ресторанник бид Монголда байгуулснараа маш их бахархдаг. За ингээд дэлхийн 80 орнд 180 гаруй салбартай Hard Rock ресторан бол орон орны онцлогоо бол шингээсэн ийм одоо декорашн одоо дизайн өөр өөр өрмөц онцлогтой байх хэвээр. Тэгээ энэ Монголын одоо онцлог юу байх вэ гэдэг дээр бол бид нар дизайны шийдэл гаргаж явах та бодоод ингээд Монголын хид хідэн уран бүтээлчтэй хамтарч ажиллаж зөвхөн Монгол Hard Rock кафенд орж ирэхэд Монголын одоо үндэсний соёлыг харуулсан, урлагийг харуулсан ийм бүтээлүүдийг ресторанда хийж тавилсан байгаа. Анхны удоо захирлын өөрийнх нь гаргасан хүсэлт нь гэх юм бол одоо Монголд цорын ганц байхаар бүтээчгүй тийм бүтээл баймир байна гэсэн тийм хүсэлт гаргасан. Зохиомж маань үндсэн нэр нь бол одоо хүрээ гэдэг нэртэй тийм зохиомж байгаа. Хээ уулзолон дүрслэлийн хувьд гэх юм бол энэ бол нэх бас их эртний юмнууд бол биш байгаа. Энэ нь бол 1910-аас 20-од оны үед ч байт юм уу. Тэр үеийн одоо манай монголчуудын хэрэгжилсэн одоо хээ дүрснүүд байдэ. За хатагтай бол захирлын одоо хүсэлтээр өөрийнх нь санаачлах хүсэлтээр одоо би энэ хүү бүтээлийг зохиомжтойсон. Миний бүтээл маань одоо талын жимээ гэдэг нэртэй шинж чулуун зэвсгийн үеийн одоо хатан зурагнаас санаа авсан Монгол ах уу Монгол ёс заншил Монгол бэлэгдлийг тусгасан рок арт чиглэлийн бүтээл байнамаа. За Hard Rock-ийн хэрэг чи ямар ч хэлсэн
бүргэр ээчээ үе менюг нь авах та. Зя, ер нь бол 71 онд Hard Rock Cafe Лондон данх үүссэн гэ та бүхэндээ бас түүхээс нэлээд хуваалцсан, зарим нэг нь үзсэн баг, зарим нэг нь бас үзээчгүй баг. Исаак Пит гэд хоёр залуу 71 онд одоо Лондонгийн Hyde Park Connaught анхны Hard Rock Cafe байгуулж ирсэн. Тэгээд ер нь хаа газар очихдоо би энэ Legendary Burgers гэд анх 71 онд бид нар сэтэл гаргаж ирсэн энэ бүргэрийг л цагтгийм дөө. Окей минь дөө. За. Legendary Burger-ыг авчихъя. Тэгээд машинтаа явж байгаа юм чинь нэг алкоголгүй гой коктейл авчихъя. Окей. За, баярлалаа минь дөө. За, ингээд Улаанбаатар хотын Hard Rock Cafe маань хоёр давхарда ерөнхийдөө 250-аас 300 хүн хүлээж авах чадалтай ийм гайхамшигтай танхим заалттай. Та дээрэс нь ялангуяа амил хөгжим тоглодог миний хувьд бол хөгжмийн дууралт үнэхээр гайхамшигтай. Мэдээж анх нэг төлөвлөж хийхдээ акустик талаас нэлээд бодлолсон байх гэж бодож байна. Тэгээд Hard Rock-ийнхаа Улаанбаатарын тайзан дээр ирж дуулах маш дуртай. Та бүхэн бас заримдаа 5 өдөр болгон манай хамтдаа бас энийгөө тоглож байгааг ирж үзцгээгээрээ. Саяхан миний мэдхийн одоо манай Монгол Улсын гавэж үзсэн Дашкагийн маань 50 насны оо нэгэр сайхан тэмдэглэсэн. За, нээлттэй ажиллагаа 2 жилийн өмнө бол үнхээрийн гоё болсон. Ялангуяа рок попын гэр бүлийн гишүүний хувьд бол манай гэр бүлийнхний хувьд рок попчуудын хувьд бол одоо үнхээрийн Улаанбаатар хотод тэр дундаа одоо Hard Rock Cafe нэгдэн гэдэг бол үнхээрийн бас бидний зүүүлж байгаагүй юм сайхан зүйлийг нарангийнхан маань бол хийж чадсан. Тэгэхээр одоо 18 жилийн өмнө Америкт явжлаа. Тэгээ Майами хотод явж ирсэн юм Hard Rock Cafe гэдэг сайхан хоолны газар, entertainment center байна. Маш их таалагдсан. Яагаад энэ гоё одоо кафег яагаад Монголд оруулж ирж болтон гэж бодлоо л тоо. Тэгээ тэр үед Майамигаас холгүй Орландо хотод Hard Rock-ийн төв байдгийг мэдсэн. Тэгээ тийш машин түрээслээд явлаа л да. Тэгээ очиод Hard Rock-ийн хүмүүстэй уулзлаа, танилцууллаа. Монгол Улаанбаатар хот тэгээл энд бас зөвшөний татах тэгээ бас та гадаад дотоодын хүмүүс орох ийм дуртай газрын нэг нь Hard Rock хүмүүс учраас энийг байгуулъя гэсэн хүсэл эрмэлзлээ хэлсэн. Гэтэл одоо тэр үед харамсалтай нь бол Hard Rock-ийн миний сандыг сонсоод одоо танай том хөрш болох хятад дүний нийслэл Бээжин хойд хөрш Орсын холбооны улсын нийслэл Москвад одоогор байгуулагдаг байна. За, ийм том хоёр улсад одоогор байгуулагдааг учраас Монголд одоо байгуулагдах бол араа болоогүй, цаг нь болоогүй гэж ингэж хэлсэн. Тэгээд бид нэс бас чи хуврангуй явж ирсэн ба. Үүнээс 16 жилийн дараа Улаанбаатарт ирсэн. Улаанбаатарт ирээд тэр хүмүүс бидний Hard Rock-ийн хэрэгс нарангийн хүмүүстэй одоо миний нэрийг хэлээд ингээд ирж хаагаад уулзсан. Тэгээд Hard Rock-ийг Монголд байгуулах сонирхолтой байна. Одоо цаг үе нь болсон. Та сонирхсан хэвээрээ юу? Танай байгуулах сонирхсан хэвээрээ гэж асуусан. Бид сонирхсноо хэлсэн. Гэхдээ бас Монголын бас тодорхой одоо ресторан, кафе ихэлдэг байгуулгуудтай та бүгдтэй нь уулзна. Тэгж байгаа сонголтоо хийнэ гэж хэлсэн. Тэгээ одоо манай Наран Group-ийн одоо нэг салбар компани болох Interquest-ийн компанийг сонгосноо бид маш их баяртай байдаг. Hard Rock Cafe бол дэлхийн нэртэй бүх хотуудад байдаг. Hard Rock Cafe бол зөвхөн хоол юм ба одоо ресторан биш. Энэ бол entertainment төв юм байна. Entertainment ямар утгаар гэхээр одоо миний ардсаж байгаа энэ дүрс, дуурсаж байгаа энэ хөвчм бүгд оюуны өвчин одоо төссөн оюуны өвчин зөвшөөрлтэй юм доо хөвчм байдаг, дүрс байдаг. А мөн энэ зүйл бол дандаа хамт тоглолтод болдог. Сайхан гэдэг их шуугуулсан Бохемийн Рапсоди гэдэг кинод ихийг байдан дагууллаа, Куин хамтлагийн. Улаанбаатарын Hard Rock Cafe дээр Орико хамтлаг, Бохемийн Рапсоди буюу Куин хамтлагийн одоо бүхэл бүтэн концертыг, кавер концертууд тавьсан. Энэ үргэлж замд тоглолт болдог. Манай Монголын одоо хэрэглэгчд маань их таашаан үздэг. Тэгэхээр Hard Rock Cafe бол Rock Pop-ийн одоо шүтэн газар, гигийн газар гэж ярьдаг. Энд дэлхийд нээстэй алдартай дуучид, хөгжимчид, хамтлагуудын хэрэгжилжсэн хөгжмийн зэмсэг, өмсчээсэн хувцас,
ялангуяа дэлхийд их шуугуулсан том том концертуудад одоо өмсөж исэн болц энэ байдгийг. А тийм зөвхөн тэр амттай сайхан хоолыг амталж нэлтээ коктейлийн уухаас гадна энэ мүнжиг үзэх гэж ирдэг. Hard Rock Cafe болгонд үзмэр нь давтагдчихгүй өөр өөр байд. Одоо бидний ард ингэж байж байгаа шилдэл энэ бөмбөр бол залдарт дуучин Bruno Mars өөрөө бөмбөр тоглодог байсан. Миний өөрөө хэн хэрглэж исэн энэ одоо бөмбөр байж юм л та. Техничлэ энийг одоо шилдэл энэ Bruno Mars бөмбөрийг үзээгээд одоо олон орноос ирдэг. А энэ манад бол Madonna-гийн гитараас ахуулаад Rihanna-гийн өмсчсэн Flash, Robbie Williams-ийн Gasduk гэл хамгийн нэртэй нэртэй энэ дуучид, хөгжимчид хамтлагуудын одоо хэрэгжилж байсан одоо хөгжмийн зэсэг хувцснууд байдаг. Энийг үзэх гэж хүмүүс ирэх дуртай. За Улаанбаатар ч Монголчууд энэ Hard Rock Cafe бол нэг одоо ирээд үзэх гэж юм гинхүү. Их одоо дэлхийд нэртэй музей үзэж гарлаа л гэсэн. За коктейл уух цуур Original Legendary Burger Man гэсэн хүрээд ирлээ. Ер нь бол Hard Rock-т зочилсон зочин гээч болон заавал амсаж үзэх ёстой зүйлийн нэг бол мэдээж энэ алдарт бүргер. Ер нь бол Hard Rock Cafe тэртех Лондонд 71 онд бол энэ бүргерийг л одоо хийх гэжл анх байгуулагдсан ресторан сүлжээ гэж хэлж болно. Та ингээ бүгдээрээ сайхан амсаад үзээ. Байгуулагдсан цагаас хойш Улаанбаатар Hard Rock-д нийтдээ бараг 6000 гаруй гадны дотны зочин гээчд ирсэн гэсэн статистикийн тоо байна. Энэ бол энэ тэнд явж байхад тэгдэгэн доо ер нь танаа усад Hard Rock Cafe байдгүй гэж надаас бас олон гадны зочид асууж ирсэн. Тэр утгаараа одоо Монголд ирсэн зочид маань бол заавал бас Hard Rock Cafe-д ирдэг байх гэж бодож байна. За ингээд та бүхнийг Улаанбаатар дахь Hard Rock Cafe-д хүлцээрээ эндхийн мэрэгжлийн хамт олон та бүхний баяр ёслол, төрсөн өдөр, найр наадмыг одоо мэрэгжлийн өндөр түвшинд сайхан зохион байгуулж өгнө гэдэг бол батдгэлтэй байна. Ингээд та бүхнийг Hard Rock-д хүлцээж байна.